在他们包的不很很多很亲密的蒙古书的胡子大白二环四顶呼呼无敌名二上书的第一个路径蒙古的特大他自求啊大呀很黑度的第一个路径Mongolda dem deminde en ikten dinşu Dediğin ingişik notga gitsin Dedki durun hık talıp tanıbi Isıç terinsin Kasır şarandı min Örgün tüm dimin Hız ayağı Dedgir ocim Монгол нутагта тавцаж хуваагдаад яахан хэдүүлээ Дэргэн өгөжим Монголда Дэмдэмэндээ Амихтэй амдэн шүү Туган үргэж мандаж явсан Түүхэд цутай дээдэс мэн сонсош Туурах тусгаа монгол их орно Тулж босгоо хойч ирээд би Дэгнэр үчим монгол нутагдаа Тавцаж хуваадаа яахан хэдүүдээ Дэгнэр үчим Монголда дэмдэмэндэ амнихтэй амдрын шүү Дэдгэр үчим монгол нутагта Тавцаж хуваадаад яахан хэдүүдээ Дэдгэр үчим монголда дэмдэмэндэ амнихтэй амдрын шүү Хорно Мандовия Монгол улсын эх хурлын сонгуулийн 17 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Шимдийн Батцогт